Наран доор налайж амгалнаас амгалан орших их Монгол нутаг минь үү. Хөрсөн доор нь эрдэн бас эрдэм соёлын улбаа үйлээстэй. Боржигн их нацаг доржийн тухайд уучин хөшөө дурсгал хот болгодын тойрнууд хол газар одсон харгуй дардан замууд хэмээн цэцлэн бичжээ. Тим нэгэн хуучин дурсгал идэрчээ гэсний мөрөөр орж энэ цагийн тосон замаар довтлогож явна бид. Энэ бол Булган аймгийн Баяннуур сумын нутаг Шороон Бумбагараас олдсон эртний хөхтөр гүрний үеийн буюу эдгүүгээс 1300 гаруй жилийн тэртех язгууртны булч мөнхнийг манай эрдэмтэн судлаачид олж нээсний учир болоо. За бид энэ жишггүй гайхалтай сайхан дурсгалын яг халуун цэг дээр энэ гайхамшигтай зүйлийг шинжлэх ухааны эргэлтэнд оруулсан гавьятан Монгол Улсын шинжлэх ухааны гавьяа зэтгэлтэн түүх археологийн шинжлэх ухааны доктор Очир Баатай уулзаж байна. Тэгэхээр энэ яг шинжлэх ухааны эргэлтэнд яаж оров? Таны одоо ухаан судалгааны үндсэн одоо зорилго нь юу вэ? За энэ 2001 онд би энэ Булган аймгийн Дашинчлан сумын нутаг харуулахын балгас гэдгээр ажилласан. Тэгж ажиллаж байхдаа анх энэнийг олж харсан. Энэ дурсгалыг. Тэгээд энэ дурсгал ажиг сэж төрсэн байж болно. Археологи хүнийнүүдээр харахад тийм ээ. Тий. Тэгээд энэ дурсгалыг харахад урд нь бол энийг хотын нурга гэж үзэж байсан хүмүүс. Тэгэхээр зэрэг би тэр үеэс бол энэ хот биш гэдгийг мэдсэн. Тэгээд энэ юу аж болох вэ? Юуныг яаж судлах вэ гэдэг талаар бодсон. Тэгэд би гадаад дотоод нэлээ явсан. Нарагийн Японы хаадын бунхан тулшийг очиж үзсэн. Өмнөд солонгосын Конжуугийн язгууртнуудын бунхан тулшийг үзсэн. Тэгээд Хятадын Мингийн 13 хааны бунхан тулш, Шинжааны бунхан тулшууд гэдэг ингээд нэлээд юм үзээд тэгээд энэнийг бол язгууртны том бунхан тулш гэдгийг ойлгосон. Гэвч хамгийн гол нь яаж малтах вэ гэдэг асуудал байсан. Тэгээд урд нь бунхан тулш малтсан, эрдэмтдтэй уулзсан, тайлангийн үзсэн. Тэгээ ямар ч гэсэн ордог орцтой юм байна гэж одоо энэ хангилжтэй байна гэж ойлгосон. Тэгээд энэ орц хаана байж болох уу гэдгийг одоо нүүдэлчин хүний талаас бодж үзээд ур зөгтэй байж болох юм аа гэж одоо ур зүгээс нь бид 42 метрийн цаанаас энэ нэр ордог орцын амыг олох санаатай туршилтын матлах хийгээд тэгээд яг гарч ирсэн. Гарч ирээд энэ чинь дүүрэн шороо байсан шүү дээ нүгээр. Чулуу шороо чигжсэн. Тэгээ бүгдийг ингэ зөөсөр байгаад энэ мухар төрсөн. Тэр зөвлөлтийн хамгаалт байж угаасаа. Тэр газар олон зуун жилийн турш нурдсан уу хамгаалт? Үгүй, нэг зүйлийг угаасаа хамгаалт. Хүн оруулахгүй гэж хэлсэн тэр чинь нэг хэсэг нь чулуу. За энэ чинь юм баггүй. Энүүгээр ингээд чулуу. Энэ талд нь шороо. Ингээл ээлжлээд хийгээд байсан. Тий, чулуу ч нөгөө хүн ороход их төвхтэй шүү дээ. Тий, тэгээ зориуд тэгж гисэн юм байна. Тэгээ энд хүрээд ирсэн чинь яг энэ бунхан чинь энэ хөмөг чинь бол сайхан мудан хаалгатай гоё металл чимэгтэй цоожтой байж исэн. За энэ талын хөмөг бас яг адилхан металл чимэгтэй мудан хаалгатай цоожтой. Тэгээ бид нэр одоо энэ рүү орох уу яах уу гэдээ одоо бодоод энэ хоёрыг яах уу гээ орхий. Одоо ийшээ явж байгаа юм чи явъя. Тэгээ хаалгыг эвдэж хэрэггүй. Тэгээ ингээд яваад мухарт нь хөрсөн чинь дахиад мудан хаалгатай цоожтой. Тэгээд мудан хаалганы доор бол ингээд нэлээ хэдэн үе тооцох тавьсан байна. Тэгээд юу ч гэсэн тоосхыг аваад үзье гэсэн чинь тоосхны дороос 3 төлхөр гарч ирсэн. Тэгээд 3 төлхөрийг аваад энэнийг онгойлгосон ирсэн. Ерөөсөө 3 хаалганы 3 төлхөр чинь яг ингээд онгойлгосон. Тэгэхээр тэр энэ бунхныг үйлдсэн хийсэн хүмүүс бол тодорхой зорилготой тэнд тавьж л дээ. Тий, тэрнийг эвдүүлэхгүй одоо. Тий, цааш. Тэгээд тэрний аваад онгойлгосон чинь ингээ бунхан доторх одоо бүх юм гарч ирсэн. Эндээс бол нэг 370-аад үзмэр гарснаас 170 орчим алтан идэл байгаа. Тийм. Тэгээд энэ бунхан чинь бол одоо маш ховор бунхан да. Дэлхий дээр бол энэ ховор тооцогдож байгаа.
Бунханы хонгилын нийт урт нь 43 м, үүдвчээс налуу хонгил маягаар доошлосоор 7.5 м гүнд уг бунхан зохицолбор байрлана. Үүдвчийн хоёр талын хан болон бунханы хананд нийтдээ 30 орчим зургийг өнг ялган зоржээ. Зургийг зурхтан үүдвчний болон бунханы шорон ханыг засч тэгшлээд адууны хомоол юм уу хоньны сэвсээр хольж зуурсан шаврыг уг ханандаа 5 см орчим зузаан түргэж усанд найруулсан шингэн шохоогоор шохойдож түүн дээрэн улаан хар хөхөнгийн шороон будгаар бүх зургуудыг зорсон байна. Үүдвчний хоёр талын хан болон бунханы хананд нийтдээ 24 хүн, нэг цагаан бар, нэг хөх луу, эмээл хазаартай 2 морь, нэг нохой, 2 төг далбаа, 7 ширхэг саглагармуудыг тус дүрслэн зуржээ. Хамны туурны зураг бол энэ хэдэн ширхэг байна вэ? Энэ ерөнхийдөө бол нийт 23 хавтаа дээр зурсан байдгийг. Яг дүрс нь бол дотроо задраад 2-3-аар ингэ салаад явчихж байгаа. Тий. Бас их олон байна. Тий, нэлээд олон болчихж байгаа. Тэгээд наашлаад морьтой хүн хоёр талд нь дүрсэлсэн хан байна. Тэгээд одоо эрэгтэй эмэгтэй хүн энэ төргээл цаашаа явдаг гэж байна. Тэгээд бунхан доторх бунханы хэсэгт бол нарс мод тэгээд хооронд нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийг төрсөлсөн юм төрснүүд байна. Энэ ханын зурагч нь урд нь бол ерөөсө хятад, Солонгос, Япон 3-д байдгийг мэдгдсэн. Энэ газрын доор гүнд бунхан дотор байдаг юм тий. Тэгсэн эндээс ханын зураг гараад ирэхээр зэрэгч нь бол манайх ханын зурагтай орон болчих байгаа үстэй. Тэгж байна. Нэг талаас, нөгөө талаас хятадаас хангаан руу хүртэл энэ хангаан руу салбар хорно. Хангаан руу хүртэл тэр ханын зургийн чинь бүс нь ингээд өргөжөөд тэлээ явчихж байгаа. Тэгэхээр зэрэг шинжлэх ухааны хувьд чи практик ач холбогдлын хувьд чи их чухал болж байгаа шүү дээ. Нүүдэлчдийн амьдралд тэдний түүх гэдэг бараг тэр чигээрэн онцог. Мөнхийн өмнөд хөрш маань хойд зүгийн зэрлэг нүүдэлчдээс аюун ширвэтэж түмэн газрын цагаан хэрмийг байгуулав гэлцдэг. Чингис нэрэн ертөнцийн 7 гайхамшиг бүтээгээд хэждээ. Ер дорны соёлтар түмэн хятад, солонгос жибэнчүүд бунханд булшаран алдартай гэлцэн юм. Гэтэл яг тийм булшванхан өнөөгийн Монголын төв хэсэг буюу хангай нурууны өврөөс олдхон тэр. Бас баруун Европын арилжаа солилцооны гол тэмдэгт болсон алтан мөнгөн зоос гарав чирэг шиг. Ер нь тэд хэдийдэн зэрлэг харанхуй буйлж туйлж бас хэдийд нь хот балгад барьж ордон суурин үүсгэж бусадтай идэл за зарим талаараа бүр үлгэрлэн дагуулж явсан хэрэг болох нь юу? Жишээ нь Константинопол хуучны одоогийн Стамбул шүү дээ. Тэнд 630 онд цудгсан алтан зоосууд гарсан шүү. Төв Азад хүчирхэгжиж асан эрдний түрэгчүүдийг Отозогузын, Крикогузын, Тогузогузын гэгчлэн хуваагдахаас гадна зүүн баруун түрэг гэж ерэн хилэн ангилж байжээ. Тэдний баруун түрэгчүүд нь Европчуудтай хэл хязгаараар залгагдан соёл эдийн засгийн холбоотой байсан нь түүхэн үнэн. Гэтэл зүүн түрэгчүүд мөн тэдэнтэй өргөн харилцаатай байсан гэдгийг Шороон Бумбагарын бунхан туулшны энэ олдврууд хөдөлмөрөг нотолж өгсөн нь гайхалтай. Энийн ч тухай бол Оросд, тий, Америкт, Өмнөд Солонгосод, Хятад, Японд миний мэдж байгаагаас одоо тэгээд Германд одоо гарсан шүү дээ. Мэдээнүүд нь одоо энэ чи ийм шинэ юм нэгдлээ олдлоо гэл ингээл зарим нь бол одоо ингээл энэний чи ач холбогдлын тэрийн юу байгаа л. Тэгээд Оросын нэг хүн бичиж байна. Энэ бол 21-р зууны эхэн дээр Монголд нэгдсэн археологийн шинэ нээлт гэж. Тэгж хэлсэн. Эндээс нэг торгоны өөдс гарсан юм. Тэр торгоны өөдс нь Перс торго. За ингээд энэ хоёр юу харуулад энэ эдгээр чинь гэхээр шүү дээ. Монгол эртний Монгол нутгаар торгоны зам явж байсан юм. Торгоны зам нэг. Торгоны зам ингээд дайраад явж ээжээ гэдгийг 40 алтан зоос гарсан шүү дээ эндээс. Тэгээ бус юмнууд гарсан. Энд чинь тийм зам байгаагүй бол тийм харилцаагүй бол яаж тэгж бөөндөө ганцхан газар байгаа шүү дээ энэ чинь. Нэг талаас. Нөгөө талаас тэр Перс торгоч нь бол манай энэ чинь 7 дугаар зууны юм. 8 дугаар зуунд Японд очсон юм байна тэр торго. Тэгээд Японы эзэн хааны хувцас хийдэг тийм үнэтэй зэнтэй торго юм байна.
Гэтэл Японы эрдэмтэд хэлж ийн л дээ. Оо энэний чинь бид нэр далаагаар хятад ирээд хятадаас далаагаар Япон орсон гэж бодож байсан. Тэгж бичил байсан. Энэ үнэтэй доргыг фэрсайс. Гэтэл энэ чинь хуурай замаар бас монголоор дайраад ирэх боломж байсан юм байна. Энэнийг нотлоод өглөө. Тэгээд танаа нутгаас чи ийм өргөн том харилцаа явж ирсэн юм байна шүү дээ. Нөгөө торгоны замд Монголыг оруулж зурхаас өөр аргагүй болоод байна гэж. Ингэж хэлж ийн л дээ. Өрөнд орны гагнаас хизээнээс. Тий, ерөөсөө монголч. Цайны зам гэдэг үеийн цагийн цагт тий. Ерөөсөө нүүдэлчдийн хөдөлгөөнтэй амьдрал чинь нэг газар тоогоо юм нөгөөрөө тараадаг. Нэг газартай байгаа юм өөрөө авчиж хэрэгэлдэг. Тэрнийг зүгээр хэрэглээ зогсохгүй бас тэрнээс үлгэр аваад соёл ахуйгаа хөгжүүлдэг. Тий, өөрсдөө бүтээдэг ийм байсныг л эн чинь харуулж байгаа юм да. Их баярлалаа. Маш сонин сайхан мэдээлүүд, маш сонин сайхан шинжлэх ухааны нээлт гэж болохоор зүйл энэ Бумбагарт байгаа юм байна. Тэгээ таны цаашдаа эрдэнэ судлалын ажилд их амжилтыг хүсье. Энэ бас эргэн тойрон олон Бумбагар байгаа гэж малчид ярьж байна. Тэр бүхний цаана ийм соёл иргэшлийн байх юм шиг байхыг үгүйсэх аргагүй. Энийг одоо шинжлэх ухааны хүнэнүүдээр гайхалтай совинчнүүдээр олж нээж эргэлтэнд оруулсан танд болоо танаа нэржитний археологчид, археологийн хүрээлэнгийн хамт олонд одоо эрдэм судлалыг амжилтыг хүсье авшаа. Баярлалаа. За. Ховор сонин олдвор олдсон Баяннуур сумын хүүхэд залуус ард иргэдийн дунд ЮНЕСКО-гоос зохион байгуулж Монгол улсын боловсрол соёл шинжлэх ухааны яам, ЮНЕСКО-гийн Монголын үндэсний комисс, КИКА олон улсын хамтын ажиллагааны байгууллагад дэмжсэн уг төслийн хүрээндх сургалтыг зохион байгууллаа. Ямар ч хөрөнгө мөнгө эд баялгаар үнэлж, юутаач харьцуулшгүй төгс археологийн эл гайхамшигтай нээлт олдврыг хамгаалах, хадгалах, бүрэн бүтнээр нь хойч үедээ нөлөөлөх ажил бол олдврыг олж нээснээс хэдэн 10% чухал гэдэг нь ойлгомжтой. Энэ хадгалах хамгаалтын асуудал дээр танах барьж байгаа гол бодлого юу вэ? Ер нь зангилаа асуудал нь хаана байна гэж бодож байна уу? Ойрын ирээдүйд энэ чиглэлээр хийх ажлуудынхаа таймыг нэ хэлээч. Одоо энэ бүх арга хэмжээг зохион байгуулахын тулд судлаачтай, орон нутагтай холбогдох байгууллага, дээрээс нь сэргээн засварлах, хамгаалах чиглэлийн үүргийг гүйцэтгэж байгаа хүмүүсийн хамтын ажиллагаа хамгийн чухал байна. За нөгөө талдаа бол дурсгалаа хадгалж одоо сэргээн засварлах арга хэмжээ явуулаад дараа нь ард иргэдтэй түүний тухай ойлголт мэдлэгийг өгөх нь хамгийн чухал байна. Ингэж бид нар төрөнчтөр, ард иргэдэнчтэр, мэрэгжлийн ус удамчтэр энэ хамтын ажиллагааны ийм цогц бодлого хэрэгжүүлж л одоо дурсгалаа хадгалж хамгаалах. Энэ дээр л одоо яамнаас бодлогын төвшөнд одоо гол анхаарлаа хандуулж ажиллаж байгаа. Хүүхэд гэдэг бол аливааг соргогоор тусгаж, аль бүхний тарих оюундан хялбархнаа тусган шингээдэг уян хатан бидний хойч үе. Урд орсон чихнээс хойно орсон эвэр гихчлэнгээр бидний үзэж дуулаагүй, амсаж идлээгүй бүхнийг үзэж эдлэх хувьтай эдгээр иргэдэд. Соёлт хүмүүний ойлгож мэдэх учиртай соёл шинжлэх ухааны огт эдсийг мэдэх нь эх орноо хайрлах, соёл төвхөө хүндэтгэн үзэх үзэл ухамсар суулгахад Монгол нутагт шин тутам нэгдсээр байгаа ийм дурсгал бит болон бит тус соёлын өвөд үнэлж баршгүй үүс бөгөөд бас нууц мөн. As you know, UNESCO is the only UN agency with a specific mandate in culture. ЮНЕСКО бол соёлын талаар үйл ажиллагаа явуулах албан ёсны эрхтэй цорын ганц байгууллага гэдгийг та мэдэж байгаа. Зөвхөн байгалийн түүхт газруудыг хамгаалахаас гадна бит ба бит бус өвийг хамгаалдаг байгууллага юм. Үндэсний хэмжээнд конвенцуудыг хэрэгжүүлэхэд ЮНЕСКОгийн үүрэг бол тусламж үзүүлж, чадвархийг нэмэгдүүлж, сургалт явуулахад туслах явдал юм. Үүний нэг жишээ бол Шороон Бумбагарт хийж байгаа ажил юм. ЮНЕСКО олон улсын мэрэгжилтнүүдийг авчирч, Монголын мэрэгжилтнүүдэд зааж, мэдэхгүй байгаа мэдлэгийг өгснөөр ханан дээрх зургийг сэргээн засварлах, хадгалах, мөн нутгийн иргэд тэр тусмаа залуу хойч үеийнхнийг хамгаалах чадварт суралцуулж байна. Ингэхдээ олон улсын сэргээн засварлах, хадгалах, хамгаалах стандартыг мөрдөж байна. Шороон Бумбагарын үүдвчрөө орж аваа эдгээр хүмүүсийг харжээ байхад цаг хугацааны машинаар өнгөрсөн хэдэн галвын тэртээр аялах гэж байгаа жуулчид мэдсэтгэгдэл өөрийн ирэхгүй төрж байлаа. Энэхүү бунхант булшны үлгэрийн мэд хонгол хоолоогоор зоржсоор
Шарилын чандар агуулж асан цаад мохорт нь хурж очиход өн эртний угсаа гарвал нэг дахан дүүс мянган оны тэртээс өөр өөрсдийг олж харах мэт сэтгэл өөрийн ирэхгүй төрсөн. Ноёлчсаа танаас энэ төр ирээд ямар сэтгэл төр юу бодогдож байна? Булган аймгийн Баяннуур сумын улаан хэрмний Шороон Бумбагар бунхант булш болох түүхийн хосгүй олдварт анх удаа ирээд байна. Үнэхээр өвөг дээдэстэн хүндэтгэл үзүүлж байгаа мэт сайхан сэтгэл төрж байна. Монголчууд цагаан сараар настан бурлууд дээрээ очиж зологдог шиг бид мөн өвөг дээдэстэн золгож байгаа мэт сайхан санагдаж байна. Нөгөө тээгүр нэгэн цагт морин дил дээр амьдарч байсан эрт дээр цаг үед очисон мэт сэтгэл төрж байна. Энэ байгууламжийг одоо өвөг түүхийн бас шинжлэх ухааны эргэлтэнд орсны анхнаас нэг сайн мэддэг юм шиг байна. Moğolistan'ın zengin tarihi, kültürel ve mirasının en önemli dönemlerinden biri. Туркийн хамтын ажиллагаа зохицуулах агентлаг ТИК-гийн хувьд соёлын өвийг хадгалж хамгаалахад чиглэсэн маш олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлсээр ирсэн. Бэлэг хаан болон Итү-гийн дэнжийн хөшөө дурсгалыг хадгалж хамгаалах, хойш үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор хөшөө зайд музейг байгуулсан. Мэргэн Тоникүгийн хөшөө дурсгалыг газар дээр нь хадгалж хамгаалах зорилгоор музей байгуулах бэлтгэл ажил хангагдаад явж байна. Kültürel mirası olan bu alanda birçok çalışması var Türkiye Cumhuriyeti'nin. TİK olarak biz bunu üstlenen bir kurumuz. Gerek Bilge Kağan kazıları, Tonyukuk kazıları, karayolu ve şu anda müze çalışmamız. Son olarak da burada Булган аймгийн Баяннуур сумын улаан хэрмний Шороон Бумбагар бунхант булшны ханын зургийг авран хамгаалах, сэргээн засварлах төслийн хүрээнд 2 жилийн турш үйл ажиллагаа явуулж 16.5 км цахилгааны шугам татах, худаг гаргах, ус зайлуулах хоолой байгуулах зэрэг дэд үтцийг хангаад байна. Төслийн хүрээнд энэ бүсийг аялал жуулчлалын бүс болгон хөгжүүлэх, мөн газар дээр нь музей байгуулахаар төлөвлөж байгаа. 6,5 kilometrelik elektrik hattı, su kuyusu, kamp alanı, çalışma şartlarının oluşturulmasından sonra şu anda da önümüzdeki süreci planlıyoruz. İnşallah burada da konservasyon çalışmaları tamamlandıktan sonra halka hizmet verecek bir doğal hali bozulmadan bir müze TİKA'nın projeleri arasında Moğol Hükümeti, Moğol Eğitim Bilim Bakanlığı ile birlikte işbirliğinde çalışmalarımız inşallah nihayete erecek ve Moğolistan'a bu zenginliğini halka tanıtmasına katkı sunacak. Ялангуяа жуулчдыг татах, жуулчид ирснээр орон нутгийн одоо төсөвт орлого олох гэх мэтчлэнгээр маш олон талын одоо давуу талууд байгаа. Тэгэхээр зэрэг өвгийн тухай мэдээлэл олж авахаар өнөөдөр ирсэн хүмүүс байна. Өв гэдэг юу юм бэ? Өвийг бид нар яагаад хамгаалах хэвтэй юм? Яагаад хойч үед бид нар хадгалуулах хэвтэй юм? Энийг эргэцүүлэн бодохын өмнө тухайн өв гэж юу юм бэ гэдгийг газар дээр нь үзээд судлаад тэр талын мэдээлэл авч байгаа л цаашаа хойч үедээ одоо өвлүүлэх тийм одоо боломж бүрдэж байна л гэж үзэж байна. Тийм ээ. Дэлхийн хүн зоныг ер нь хүмүүн төрлөختнийг нэгтгэдэг ганц зүйл бол бидний түүх, бидний соёл. Нэгэн бөмбөрцөг дэлхийд нэгэн эхийн хөвлөөс төрж, нэгэн агаараар амсгаж, нэгэн ижил хөрс шороонд хөл тавьсан дэлхийн ээжийн урсаад бидний өмнөх үе маань туглын бэлчээрээс эхлэн тоглоом дэлгэж ирэх өсгсөн ч гэлээ туулсан зуунуудын гашуун сургамжийг хэлж зүрхлэхгүйгээр гинэн өтлүүлэхийн учир үгүйсэн билээ. Тийм ч учраас сартай нартай хүмүүний алга хорвоод сайнтай муутай дээдэс оршсон их газрын бор хэвлийг хэрхэн амьдрсныг нь хойч үеийн та нар тайлтгаа мэдтүгэ хэмээн нууцсаар дуншин байгаа Эрдэнэсийн ариун сангаар мэдлэгтэй агаад ухаантайгаар зорчиж хойчин үедээ дэлгэж өхийг сайн цагийн мянган борход бидэнд сойрхож уртнаас уужим ухаан ухаар хийгээд сэхэрлийг улмаач бас бидэнд хайр сарвах болтугай. Он сайн амгалан болтугай.